Манай улсын өмнөд хил дээр даам гарсан хідэн жолооч нар бий. Уралдаа давхад хурдныг нь удаж, унаад явхад бүхийг нь бодож, урдах хойдохдоо зайтайг нь харж, УАЗ 469 машин хөдөлгөсөн эдгээр жолооч нар хүн болон ачаа тээврийн үйлчлэгийг эрхлээд удаж байгаа хүмүүр мэднэ. Хятадын хилээс Монголын хил хүртэл хэсэгэн зурс газар бүхэл параметрал хүн тээврийн үйлчлэг эрхэлдэг тэдэнд гайлын байгууллагаас хяналт тавихаасаа тавихгүй нэх. Тэр ч бүхэл он удаан жил тус газар үйлчлэгээ үзүүлсэн зарим нэг жолооч нар нь гайлын ажилтнууд руу нүдээ эрмэдэл гардаг. Тэгвэл өнгөрсөн амралтын өдрүүдэд эдгээр жолооч нар эсэргүүцлээ илэрхийлж замын үдийн гайлын гадаа жагсаал зохион байгуулсан байна. Тэдний түүхэнд анх удаа хийж байгаа эсэргүүцлийн жагсаалын гол утга учир нь 1.69-аас 50-80 юаны татвар авдаг байсныг 150-аас 300 болгосныг эсэргүүцэн жагсаж байна хэмээн мэдгдсэн юм. Тэгээ ад иргэдийн татвар ингээд багсаагаар нэмэгдээд байна гэдэг чинь бид нар мөнэ нэмчих юм бол ад иргэдийн амьдрал улам хэцүү болно шүү дээ. Тэгээд хаа хаанаа бодолцож тэр ажиллаж яж байгаа хүмүүс ч бас хэцүү. Тэгээд альбан тушаалтан бүгд л энийг хамгийн гол нь үзээсэй. Ажилтаа хийж байгаа тэр гайлын байцагч нар буруу авахгүй шүү. Дээрээс ушаал өгч байгаа тэр дарга нар хамгийн их буруу байна. Одоо тэднээс бид нар хариу хүсээд ингээ зогсож байна. Тэ насаараа жарын сүнс өстөө би Монголын хамгийн гол нь залуу хүмүүс үл ингээ ч болохгүй юу. Та нар байж ба. Татвараа төдийг өг. За гарахгүй бүрдүүлсэнтэй ороо. Бүрдүүлт орхоочаа юм уу? Орохгүй очоо юм уу? Бөөмөд шүү дээ. А тэгэнгүүтээ тэгж бүр ороо үрд хорно. Нөгөө суудлын устдаас хожигдсан сандарна. А тэрнээсээ бодоод эднэр өөрсдөө нээлтгэлнэ. Эднэрийн өөрсдийн ашиг сонирхол. Тэ татвар нэмэгдэнэ гэдэг чинь ард түмний татвар нэмэгдэнэ гэсэн үг. Ганцхан жолооч нар биш шүү дээ. Тийм ээ. Тэрийг бодно ойлгохгүй. Тэрнээсээ дандаа жолооч нар бид нар эднэр чинь өөрөө ганцхан бид нар эрх ашигын төлөө биш. Ард түмний төлөө. Ард түм эндүүд өрөнгөд одоо бол нөгөө ард аюушийн тойрог гэдэг л болцоод байна. Бид энэхүү татврын нэмэгдэл үнэхээр үнийн эсхийг тодруулахар гайлын эрхийн газар дээр оцсон боловч мэдээлэл хүн олцсонгүй. Гэхдээ тус байгууллагаас эдгэр жолооч нарт ногдуулсан татврынхаа хэмжээг нэгж төгөргөөр нэмээгүй гэдгийг хэлсэн байгаа юм. Харин гайлын эрхийн газар цагдаагийн байгууллагын хамтын ажиллагааны хүрээнд хийгдэж байгаа шалгалт 2018 арга хэмжээг далдуураа эсэргүүцсэн жагсан гэсэн тайлбарыг өгсөн юм. Гэтэл буйныг гаргаж бодрыг оруулахгүй гэсэн энэхүү үйл ажиллагааг эсэргүүцсэн 69 үйлчлэгээ эрхлэгчд уур бухимдалтай байна. Зарим нэг юм аа. Алт байгуулгын машин одоо ингээд хатгаад. Алтны машин ингээд шууд хүнгээс. Аа ингээд. Алтны ингээд. Ингээд ингээд алтны машин болоод ингээд 150 оноор одоо ингээд хүн ачаа явчих. 10 идэв. За ингээд алтны машиннуудад ингээд тэр. За энэ ингээд алтны машин ингээд за. За тэр. Алтны машин гүйцүүлж. За хүн төлөхийн алтны машин аа. Бүгд ингээд машин дээр одоо Имдгийн машин хүн ачаа явчихсан. Доошоо байх ёстой. Их ч одоо 1.69 одоо 150 одоо 3 сарын 15 хүртэл юу яж байгаа юм 3 сарын 1-ээс ахуулаад 1.69 150 тэгээд бүр орхоо байгаад 250 өндөр тэгээд 300 мянган төгрөг хэлбэлзэл баг цагаан сарын дараа авчихсан цагаан сарын дараа нь Бүгд яах вэ? Бүгд яах вэ? Одоо бүхэн бичиж гэртээ нэг сэлгэж түүнхүү. Хармаадаа мөнгөгүй байх. Гайлын хяналтын бүсийг инээгээд авдаг эдгээр нөхдүүдийн оруулж гарсан хууль бус бараг хэдэн мянгаар тоологдохыг мэдэхгүй. Тиймээс ганцхан удаа шалгалт хийгээд зогсохгүй цаашдаа банк ийм өндөржүүлсэн бэлэн байдал байж орж гарч байгаа бараа бүтээгдэхүүнийхээ хяналтанд анхаарах чухал шаардлагатай нь энэхүү жагсаалаар батлагдаж байна. Тэр дундаа хар тамхи мансууруулах бодсон хууль бус 8 манай улсад сэтгэлөө хөгжөд байгаа энэ үед өмд хөршийн хил дээр гайлын хатуу хяналт хэрэгтэй байна мэдээ гэрдэн даваа.